За карим бол ийм хоёр хэсэгтэй, энэ нь бол 300 алхаар гэдэг. Энэ нь болохоор 500 штэ. 300 штэ энэ. За за 300. 500 штэ. 300 штэ. 500. Сайн мэдхэн удаалцаа. За өнөөдөр PUBG Mobile-ийн акийг танилцуулах гэж байна. За тэгээд маш олон хүмүүс нэг PUBG Mobile ака танилцуулж гэж сэтгэл хөдлөсөн болохоор тэгээд бид хоёр ака танилцуулах шийдлээ. Тэгээд биагийн хувьд ака танилцуулахаар сэтгэл догдолтгүй биш. За за ингэ бичлэгт орцгоё. Эхлээд миний акаас бол юу явцгаая. Миний ак бол нэх амар юм бол юм байгаагүй. За бүгд тэ хамгийн ихэнд бол бүгд тэ шууд цолрог орё. За профайл руу ороо. За сис 10 дээр бол энэ акийг бол дөнгөж нээжсэн. Тэгээ сис 3 дээр бол бас нэг ак нээжсэн. Тэргээ бүр алга алдсан ялга болсон. За сис 11 дээр силвер 3 байсан байна. Сис 12 дээр бол даймонд 4 байсан байна. Сис 13 дээр бол платинум 4 тоглосон байна. Сис 14 дээр голд 2 орсон байна. Голд сис 14 дээр ч барыг тоглоог юм да барыг хөдөө явцсан байсан юм тийм 7 сарын 14 гэдэг 9 сарын 15 яг миний хувьд хэвчих ёо ёо чи за сис 15 дээр бол одоо даймонд гороо 9-ээд нилээн үдсэн гарах шиг байна энэ тэгээ сис 13-аас сис 16 дээр ингээд тоглоод крон орчихгүй ядаа энэ за тэгээ яг бичлэг хийж эхлэл сис 17-аас ингээд яг сис 16-аас яг ингэж дараалаад 3 удаа бол бас итэхтэй төгсөн за тэгээд Одоо цол маань бол одоо платинум 4 явж байгаа. Одоо тийм ингээд одоо бүгд нэг нүүр зураг профайл руу гарыг. За анх бол апи нээсэн одоо 62 дээр явж байна. Тэгээ лайк маань 2713, гал маань 159k гэж байна. 160k төгч байна. Лайк нь бүгд тэрий бараг пив багш. За тэгээ даймонд дэдэлт амгийн дэдэлттэй даймонд 1 орж исэн байна. За тэгээ сис 10-аас төгч гисэн. За 402 тоглосон байна энэ сис арас дээр. Тэгээд 1000 гэлтэй 252. За битэр кид эдэр маш их анхаардаг байгаа. За тэгээд ингээд нэг тоглосон нэм хассан юмнууд нь явж байна. За. За тэгээд уцруу гоор. Аа за тэгээд энд нэг хоёр буу байна. Окей. За тэгээд нэг багийн скин бол сая явал балтайтнаас яндарч бол ганцхан арцхнаас бол яндарч унгасан байгаа. За тэгээ бүгд төр хоц руу орцгоо. За сис харсэн энэ чи 50 төгрөг лөө сая. 50 төгрөг 50 төгрөг. 50 төгрөг суутсан байна. За тэгээд ингээ лежендэр явцсан. Энэ бүр дээр унаж суутсаар тоглож байгаа. Энэ чи утсаар тоглож байгаа хтаа нэг унаж хийсэн байна. За энэ бол одоо нэг аркейд 800 төгрөгсний. Энэ бол одоо нэг 60 дараалж орсон. А 60 дараалж орч тоглосон. 60 өдөр дараалж орсон хувцсан байна лежендэри. За энэ бол 1000 төгс 1000 төгс тий. Тийм 1000 төгссөн бол байна. За энэ бол автаа хэсгээс бас автаа хэсгээс 12 зэргүүлээд нэг ингийн юмсан. За сис араас мэдээч л одоо энэ. Эхний төгс хувц байна. Мэдээд төвцэн. За тэгээ доошогоо ингээд зүгээр ингийн гэл. Тэнд маш муу хувцтай та бий ч. Грап нээж байгааг болохоор арахгүй ээ. За хуцаатай нэг дуулгаоны ингээд гол дуулах бодо би бол дуулахтаа болчих юмсан гэж бодоод байгаа. Энэ сис бал дээр л одоо өгөх. Энэ за толгоонууд бол одоо NCR-ийн 2 толгоо байна. Лежен дээр энэ хоёрыг бол за энийг бол сая 25 нөгөө юу вэ? Цэцэг үл юу вэ? Ивент нэг. За нэг ивентэр л авсан. Зүрхээр өгсөн шүү. Тин тат за тийм зүрхээр өгсөн. За тэгээд нэг ямаж байна. Нэг 15 үсэг нэг бодлож авчихсан. 15 бил 20. А тий 20 шүү. Тэр нэг 60 үсэг зэргүүдэд эргүүдэд бай. 3 юм. За нэг нүдний шил бол бас зөөхөн бас. Тэр нь миний юмнууд бол маш бага л да. Тэр нь бусд хүмүүсийн хат бол. За хоёр лежендэри маск бай. Тэгээ нэг юм одоо. Мэ. За цамц цөхөний скин байна. Сол дээр байнга эргүүлж байгаа цамц ихтэй. За цөхөний скин бол энэ ногоо хэсгнээс. Тийм ногоо хэсгнээс энэ бол нөгөө юу үлээд тэ нөгөө 100 open гэж 100 орлоо харчихсан. За тэгээд энэ бол алтай хэсгнээс бас унгаж ирсэн. Алтай хэсг ер нь надад ээлтэлтэй. Сар хэсгнээс ер нь бол юм болгоо. Сар хэсгнээс ер нь бол энэ одоо энэ хувцсуудыг л унгасан. Энэ хувцсууд нэг юм гих мэтэл нэг юм хувцсууд бас за цөөх бол зин сар юм энэ алтар сэнгэс за ингэдэг ингээд энгийн цэг бор хүн бүрт хэвчээд нүд байна. Майти. За майти кьюб байна. За нэг гутлнууд юм. За бууны скинер гоорь.
За энэ чи Скарийн скин байна. Икеми энэ одоо 3 өдрийн хугацаатай гэсэн. Даалгавар бидлүүд бол яг нэг өөр юм болгоно гэсэн юм байлээ. За Скарийн гейм M4-ийг ийм скин бас нэг анц таарч бол унагаж исэн. M4-ийн скинтэй гоё олчих юмсан гэж бол мөрөд. Тэс 12 дээр даймонд ороход өгчсэн. Грозон. Тэс 12 дээр даймонд ороход өгчсэн. Одоо ингээ AR юм бол байхгүй. Гэтэ юунд даймонд болоод ер нь бол болох واخа. За Карин бол ийм 2 скинтэй. Энэ нь бол 300 алхаар өгдөг. Энэ нь 300 штэ. 300 штэ энэ. За 300. 300 штэ. 300 штэ. 300. За тэгээ ийм өрөн дөр ийм. За тэгээ ийм өрөн дөр Евгром ч гэж Арина одоонох бол Арина. Өмнө нь бол Евгром байсан. Одоо Арины дараад 200 удаарсан. Юу вэ? За Апи скин бол энэ бас 917 дээр даймонд орохоор өгцөөс. За Вин гэрэн дөр 300 бас 300. 300 болох. 300 алдсан штэ. Манайх коммент дээр бичээрэй. Юу яриад байгаа юм бэ? Бас би ч бас арай л олон байгаас арай л судлаа мэдсэн штэ. За скид нэг юм эсвэл арангав дээр за VSS-ийн гоё 3 скинтэй бас гоёч гэж энэ лежендэрийн нуугийн гоё таалагддаг. За мини 14-ийн SS-арс дээр бол сая өгчсэн байгаа. За эсэмжигийн бонутаас YouTube ийм скин 500 алахаар энэ жинк 500 шүрсдэг. Тийм десерт скин байна. За юу эпин нэг ийм 3 скинтэй хүн бүртэл одоо байгаа л гэдэг энэ. За Виктор бол энэ нэг юм скин байна. Сис 17 дөрөж. Сис 16 дөрөж Томс гэж. Даймонд орохоор үсэн. Томс гэсэн. Юу нь бол бид хоёр юм нэг даймонд орч гэс бууга авчаад тэгээ шууд байлж тоглоод эхэлдэг байгаа. За юм шотконы нэг өмнөх юм нэг юунд дэл рекалтер рекалтсан нэг. Энийг бол алтай хэрцгнээс унагаас. Энийг бас алтай хэрцгнээс бас юмдарч унагаж гэсэн. Юсаар л хэрцгэлээ. За тэр өрийн нэг цаарл авах. Ди сарл. За 249-с нөө би 12-ш дээр даймонд авах. Тийм 18-д 18-д даймонд авах гэдэг. За энэ карбоны бол нэг юм шиг одоо баг хүн бүрт онцгой л гэдэг. За панги скин бол ер нь бол афи нэг гэхэд л бол маш тажгүй. Тажгүй байгаа. За энэ бол бас манай дүү унагач гэж хэлсэн. За тэгэд энэ бууны хэрэгсэлт бол одоо эд скин бай 5-5. За 33 байгаа юм байна да. Өмнө толцсон. За тэгэд өөр чинь за нэг хөдөлгөөн бол одоо нэг ганц зүйл гоё хөдөлгөөн л энэ та сая бол энэ сизон гэсэн авсан. Өөр арпи нээж гоё хөдөлгөөн байхгүй. За тэгээд ийм нэг супертик скин байна. Скин. Скин биш. За яд үлээ одоо ингээд Бяугийн аккаунтаа танилцгаая. Тэгээ Бяу өтер байрас хэлье. За ингээд миний аккаунт да. За ингээд Бяугийн аккаунтсан. Бяугийн ахи танилцуулъя. За Бяу өтер. Тэгээ тийм үзэгчтэй ч одоо юу нөх байгаа юм байна. Ямбо. Профайл. За. За. 3-аас 2018 оны 8 сарын 22-наас эхэлсэн. За манайха нэг юм хэлье. Энэ бол за энэ бол одоо миний аквах шүү. Season 3 дээр бол анх нэгэд нөгөө анх сурч нөгөө Pajita-тай бол танилцчихсан гэдэгсэн. Season 3-аас эхэлчихсэн ак маань энэ. Та тэр нь 3 яа. Би тоглосооргаа 4. За тоглосооргаа Season 4 дээр бол одоо би чинь баг юу вэ? Нөгөө нөтөд тоглолт байсан маань нөгөө нэг асуулт төрлөлт юм биш гэдэг юм. Нөтөд тоглолт байсан. Crown 2 бүр тэрийг одоо баг л гэт бүр гацтал нь тоглосон доо. 2018 оны 11 сарын 21, 2019 оны 1 сарын 19 дунд явсан сезон байна. Сезон 4 ер нь нэлийн дээр үеийн тоглогч болчлоо энэ Кирби ото. За би яваа шин талцлаа. Сезон 5 дээр ингээд цаа гороо. Тэгээд сезон 6 дээр гол. За жоохон чинь. За ингээд гол даймонд. За би яваа бол сезон 17-оос яг тууштай тоглоод эхэлж байгаа юм. Яг 2 даймондор бол кесэс гэнэ аваад гарсан байгаа. За тэгээд одоо уцраа. За ингээд нэг сайн нэг нөгөө даалгавар бидэлдэг утс. Тэгээд ингээд трактор авчнууд 3 утс. Трактор. Тэгээд легендри нөгөө нэг аргас утс. Тэгээд богор утс. Энэ 2 мод гол. Тэр нь бол битэр бол амар утсгүй. Би сая хөрхөн арпи нэж ижил нэг гэх юм үүнд байж байна. Тэгээд нэмгтэйгийн ч гэсэн авцсан. Тэгээд нөгөө хогийн уцснууд. Энд тэгээд за ийм ногоо яцгнаас бол нөгөө миний зүг бүтээ адилхан хэрэг юм байна. Тэгээд миний зүг. Тэгээд толгооноод нэг малгаанууд ямар ч тийм легендри байхгүй.
Тэгээд нэг за нүдний жил энэ алтай смс бас 10 алтай суулгуулж байгаа юм байна. За бас л дээд чинь 8 дээд чинь агч минийхээс баг муу юм шүү цанцараа харда. Муу цанцараа юу? А за дээр үе ак гэж байна аа байна. Одоо зөв. За. За тэгээ зүүнх. За зүүнх бол одоо бүр дээр үе ирчээ. Тэтээс энэ саяхан унагаас юм уу? Энийг цагаар хэсэг. Яг тэр түрүү нэг гол дараалцсан байсан. Тэр нь тэр хэсэгт л барыг тоглоог байха. За ингээд лежендри. Тэгээд хоногт. За ингээд бууны скин руу саяхан бүр нэрэ. Амар унагаас нь хөөлсөн баг. Тэгээс гээш. Ой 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 ой. Скари алтай скин. Мөн юу ридимер авдаг. Энэ нь болохоор 360 өдөр дараа шархуулдаг. Юу? Тэгээ for ski 360 ski цаг үе. За ингээд AR. За ингээд ski. А тэгээд car-аар тамжуулах. 300 алдаг. Aim render legendary 300 алдаг шүү дээ. Тэгээд api ski нөгөө diamond болох 917 төр. Мөн билүү? Тийш diamond 500 алхаар үүдсэн шүү дээ. За 300 шүү дээ. За за за. Энэ VSS-ний саяхан CS18 дээр нөгөө api дээр өгсөн ski. SMG-ийн skin болохоор одоо ингэж танцуулж байгаа юм тий. Бас юм чинь. Уу, одоо Афинас авна. Тэгэхээр тэр нэг skin. Тэгээд дахиад өөр нэг байна гэдэх юм. Өөр Виктор байгаа юм шүү. А тий, Виктороо таарлаа. За, ингэ. За, Виктор. Shotgun. За, Shotgun-ы энэ Redeemer яддаг. Тэгээд энэ болохоор нэг event-ийг авсан. Тэгээд нэвсрэхт яг айдлах юм боо. Тэр боо. Diamond. Тэгээд ийм гар буунаас нь ийм гар буучин бас тамжаал. Тэгээ минь панги ски. Ээ, гац ски. Эд урбан гэдэх юм. Урбана. Байхгүй байх энэ пан. Пан нэг гур байх. Аа, за байна, байна. Ийм л хэрэг. За, за. Байхгүй л би ойлгоч энэ. Үштэй бас. Эд энэ миний аим. За, нэг юм хөн бэн. Оо. Гэт шүхний ски, нэйтний ски дээр танилцуулъя. За ингээд одоо машин руу орж байгаа маа. Машинд л төч хийх юм байна. Цагаан юм тийм шүү дээ. Аа би дахиж тэр хэсгийн тэлцэх юм байна. Үгүй дээ нүг багийн үгүй. Нэрсэх хэцүү ч байна. Баяр манаха энэ энийг энэ яваач. Энэ хөдөлгөөн бол бас сисэн яг 3 дээр өгчсэн хөдөлгөөн байгаа. Дээр үеийн тоглогчид бол мэдэндээ бас услахны гоё хөдөлгөөн нэг шүү дээ. Тэгээд за наад шиг хаяа наад онгоц байхгүй. Онгоц байхгүй. Шүхний скинтэй. Шүхний скин бол саяны 9.12 төр. 9.17, 9.18. Ийг бол алтай хэсгээр унагаж ирсэн юм би. Тэр сарл хэсгээс унагас скин байна. Аа тийм үү? Тийм үү? Үгүй үгүй нэ нэ нэ. Аа энэ 1260-аар авдаг скин байна шүхний. За тийм. За нэгний хуцаа там уу? Ээ. Смокний хавд хоёр хуцаагүй скин байгаа. Энийг дэвч тийм үү? Энэ нөгөө нэмсрэхэн зүгтэй адилхан скин уу? Угаас зүгтэй байж гадсан. Үгүй нэг зэт. За тэгээд ингээд Натраа ёо, наад чи чинь хүн баг хийж байгаа. За ингэ зургнууд бол одоо баг үрээд үрээд багтахгүй байгаа юм. Би бол дуусгая л гэж бодоод байгаа юм бүр арай л амар. Би цаанаас дараад ирэх юм. За цаа. Миний энэ. Аа тийм нөгөө юу нэ? За цааш. За зэрэг очих таар. Бич таар. Тэгээ одоо надаа хүн гээвэл одоо энэ хоёр. За энди байна. Энди байна. Карла байна. Бүгдийн тулгцсан байгаа шүү. Ийм амар. Аа ингэж болчих юм даа. За манайха би нэг юм дутуу орхичээ. Аа, биавгийнхаа юу мөрчж байна? Оо энэ машины скинүүдгээ бас машины скин. Багны зааны гоё ондорж унагаас нь ядрагд. Багны гоё ондорж унагаас нэг одоо дайцаны нэг ногоо скин нэдэг штэ. Яг тэрний багны ногоо скин. Биш магадгүй. Муу муу энэ энийг энэ муу байгаа юм. Биш магадгүй. Тэр одоо энийг харалтай зүгээр яг энэ дайцаны яг тийм үү. Биш магадгүй штэ. Муу штэ юм. За тэгээд за ингэ нэг юм лежендэри нэг юм нэг арена гранд эмпфи болохоор нэг хөдөлтөг хөдөлгөн.
Шүкрний скин бол нэг иймэрхүү байна. Бүгд нэг хараа явчихсан сар 2017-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 17
За нэгний скин бол нэг энд легендэр скин байна. Тэгээд нэг апинас өгсөн скин. Тэгээд апинас өгсөн байна. Аа би бол тэр kill message скин оргоцсон бол бас гоё юм байна. Одоогүй. За миний энэ бас зурагч гэсэн бас амар их. За нэг юм байна. За нэг айнуу. За тэгж өөрчн. Онгосны скин. За нэг. Онгосны скин бол нэг байгаа бас. Сисэн 19 сая явсан. За тэгээд нэг матик хөдөлгөөнд за тэгээл бол одоо нэг офс. Аа. Нэг офс. Ээ тэнийг. Ямаа надад ч офс болчих юм уу? Гох. За ингэ. За ингэ битүүрийн яг хат хэлцүүлсэн бичлэг ингэ дуусах гэнэ. За тэгээд дараагийн бичлэгэр болсон төр байгаас.